Монгол Улсын засгийн газрын 2025 оны 3 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдааныг бүс бүрт зохион байгуулж, бүсүүдийн хөгжлийн ерхий төлөвлөгөө боловсруулах, бүс тус бүрт шаардлагатай мега төслүүдийг танилцуулж, хилцүүлэх шийдвэр гаргасан. Бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдааныг бүс тус бүрээр зохион байгуулахаар болсны дагуу хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаан Булган аймагт эхэллээ. Энэхүү хуралдаанаараа бүсийн зөвлөлтүүдийн хэвийн үйл ажиллагааг хангах, бүсийн хөгжлийн бодлоготой салбарын төлөвлөгөөг нийцүүлэх, бүсүүдийг хөгжлийн ерхий төлөвлөгөө зорилттой хөтөлбөртэй болгох, бүсийн хөгжлийг дэмжих, бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлэх талаар хэлэлцэж, санал дүгнэлт гаргана. Хуралдаанд ерөнхий сайд, улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, төрийн захиргааны байгууллагууд, хойд бүсийн Булган, Орхон, Хөвсгөл аймгийн төлөөлөл, бүсийн зөвлөлийн гишүүд, хойд бүсийн аймаг сумдын бүх шатны төрийн байгууллагын төлөөлөл, хувийн хвшлэл, олон улсын байгууллагын эрдэмтэд, иргэдийн төлөөлөл зэрэг нийт 700 орчим төлөөлөгчид оролцож байна. Хөдөө орон нутгаас нийслэл Улаанбаатар руу чиглэх шилжилт хөдөлгөөн нэмэгдснээр хүн амын хит төвлөрөл үнээс улбаатай олон асуудлыг бий болгож байгаа нь бүсчилсэн хөгжлийн бодлого яагаад чухал вэ гэдгийн нотлогоо болж байгаамаа. Нийт хүн амын 8.8% нь хойд бүсэд оршин сууж байна. Бүсийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг бүтцээр нь авч үзвэл хамгийн их хувийг буюу 63.7%-ийг үйлдвэрлэл, 17.7%-ийг үйлчилгээ, 18.6%-ийг хөдөө аж ахуйн салбар эзлэж байна.